өөрөө одоо амьдрал аж ахуйгаа эрхлээд амьдралаа аваад явах олон янзын төр хэлбэрүүдийг бол адилт их шантна гэж байна. Тэгэхээр гол үндсүүлж агуулга бол адилт их шантах зарч. Өмчөө аль нэг төрөл хэлбэрийг одоо шүтэх юм уу? А түүнийг дагнан илүү дүүс дамгаалуулах тухай асуудал байхгүй. Алганд багтсан эх хорон. 1-р бүлэг Монгол улсын бүрэн эрхт байдал 5-р зүйл. 1. Монгол улс дэлхийн эдийн засгийн хөгжлийн түгээмэл хандлага. Өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн олон хөвшил бүхий эдийн засагтай байна. Манай улсын тусгаар тогтнол, турах тусгаар улсаа бид нэр шинээр эмхлэн зохион байгуулж байгаа суурь юм болвол манай улсын эдийн засгийн бие даасан байдлыг хангах асуудал. Энэ дотроо хувь хүний эрх чөлөө, аж ахуйн төр одоо эрхлэг төр боломжийг бүх талаар хамгаалах тухай асуудал. 1-р бүлэг Монгол улсын бүрэн эрхт байдал 5-р зүйл. 2. Төр нь нийтийн болон хувийн өмчийн альва хэлбэрийг хүлээн зөвшөөрч өмчлөгчийн эрхийг хуулиар хамгаална. 3. Өмчлөгчийн эрхийг гагцхүү хуульд заасан үндсэллэр хязгаарлаж болно. Тэгэхээр өмч гэдэг бол өөрөө одоо эдийн засгийн маш том одоо харилцааны үндсэн үүрэг тавьсан. Бид нар одоо үндсэн хуулийн гол одоо амин сүмс бол энэ шүү дээ, тийм. 1992 оны шинэ үндсэн хуулийн агуулгын ачаал бүтэл бол юу юм бэ гэхээр ерөөсөө өмнө явж исэн нийгмийн харилцааг үндсээрээ шинтгэх явдлаас. 90-ад оны үеийн тэр шилжилтийн зурус үед бол бид нийгмийн нэг байгууллыг халсан. Тэр байгууллага маань 21 оны хувьсгалаас хойш аваад үзэхээр эхний үедээ хувийн өмчийг зөвшөөрч исэн боловч сүүлдээ 50-ад оны хязгаарласаар байгаа. Тэгээд 58 оны нэгдэлч хөдөлгөөн өдрөө 60 оны үндсэн хуульд орж иргээр хувийн өмчийг үндсэндээ одоо үр тусдаглаа гэж исэн ийм нэг хувийн өмч одоо аливаа хэлбэрийг хүлэмжшүүрдэг байсан. Тэгвэл бидний 92 оны шинэ үндсэн хуульд бол заасан тэр үндсэн хуулийн агуулга бол бид нар Монгол улсын одоо явах замыг тодорхойлсон. Монгол улсын эдийн засаг бол дэлхийн одоо хөгжлийн түгээмэл зүй тогтол болон өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн олон хэвшил бүхий эдийн засагтай байна. Тэр олон хэвшил бүхий эдийн засгийн цөмөнд өмчийн тухай ойлголт, төрийн зохицуулалтын 3 чиглэлийг бол энэ 5-р зүйл заасан байгаа. Нэг нь бол үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах. Нөгөөх нь болохоор аж ахуйн бүх хөвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах. Энэ зорилттар энэ төрийн зохицуулалтын одоо 3 чиглэлээр энэ зохицуулалт бол өрнөнө гэж ингэж агуулгыг тодорхойлсон. За энийг хийхдээ бол энэ бол ер нь бүгдийг одоо юу гэдгийг зохицуулна гэдэг нь бол бүгдийг одоо нэгдвэл нэг төлөвлөгөөгөр нэг бүсэн зохицуулаад одоо удирдах хуучин явдаг агуулгаас өөр. Энэ дотор үгийг харах юм бол төрөний төрчсөн тэр олон хэвшил бүхий эдийн засаг. Тэгээ өмчийн альва хэлбэрийг нийтийн болон хувийн өмчийн альва хэлбэрийг хүлээн зөвшөөрч өмчлөгч эрхийг хуулиар хамгаална. Ер нь хүний эрх хүлээний нөгөө талд нь хамгийн гол эрх нь бол эдийн засгийн эрх чөлөө шүү дээ. Эдийн засгийн эрх чөлөөний хамгийн суур ойлголт нь бол өмчийн эрх, тэр дотроо өмчлөгчийн эрхийн асуудал гэхгүй. Одоо өмчийн энэ альва хэлбэрийг хуулиар хамгаална, өмчлөгчийн эрхийг хууль цаасан үйлчлэл хязгаарлана гэдэг бол ерөөсөө эрх зүйтрийн гол агуулга. Хуулиас гадуур буюу үндсэн хуулиас гадуур байдлаар өмчийн эрхэд халдах эдийн засгийн одоо тэр бие даасан байдлыг сулруулах альва зүйлийг хийхийг хязгаарласан агуулга. Тэгээ энэ бол манай улсын эдийн засгийн бие даасан байдал дүрмэлсэнтэй улсын тусгаар хөтөл хувийн хэв дээрвэл хувийн одоо өөрийнхөө бусад бүх эрхээ эдлэх суур эрхийн эдийнийг учраас энэ нэнтэйгээ уялдж байгаа. Ер нь өмчийн эрхийн асуудал чинь нөгөө талд нь хүний эрхийн асуудал. Энэ хоёрыг одоо Америкийн дээд шүүгч гэсэн цагтаа энэ бол нэг зоосны хоёр талаа гэж тайлбарлаж байна. Нийгмийн хоёр тал гэж. Тэгээ үзэхээр зэрэг ямар чухал одоо ирэх үү? Тэгээ тэр агуулга нь хэлж байгаа шүү. Энэ агуулгуудын цаана дандаа өмчийг шударга энэ өмчийн төрөнг өмчийн цаана эд төрөнг байж байгаа тийм ээ. Үний одоо оюун санааны үр шимээч гэсэн одоо оюуны бүтээл төрөөд үр шимээ хүртэл энтэй холбоотой эдийн засгийн эрхтэй холбоотой. Хувийн эрхтэй холбоотой. Бусад үндсүүлийн олон заалтууд энтэй хоорондоо уягдсан байгаа. Тэгээ өмчийн альва хэлбэрийг нийтийн болон хувийн өмчийн альва хэлбэрийг хүлээн зөвшөөрч өмчлөгч эрхийг хуулиар хамгаална. Тэгээ энэний яаж хуулиар хамгаалах гэдэг юм гэдэг дэр ихэр хувийн нийтийн өмчийн энэ альва хэлбэр одоо үүсэн хөгжих тэр таата нөхцөл нь юу юм хэрэг зэрэг тэр өөрөө үүсэн хөгжих гол юм нь хамгаалагдсан байх. Өмчийн эрхийг хамгаалсан байх хэрэгтэй. Тэгээ энэ нь яаж байгаа юм гэхээр зэрэг хуучны одоо төрийн ганцхан өмчийг давмгайлсан дагсан энэ нийгмийн тогтолцооноос ялгаатай нь бол тэр одоо айлгэр хувь хүн гэр бүл одоо хуулийн этгээд энэ засаг төр энэ аль субъектууд бол өөрөө одоо амьдрал аж ахуйгаа эрхлээд амьдралаа аваад явах олон янзын төр хэлбэрүүдийг бол адилт их шантна гэж байна. Тэгэхээр гол үндсүүлж агуулга бол адилт их шантах зарчим. Өмчөө аль нэг төрөл хэлбэрийг одоо шүтэх юм уу?
А түүнийг дагнан илүүд үз дамгайлуулах тухай асуудал байхгүй. 1-р бүлэг Монгол улсын бүрэн эрхт байдал 5-р зүйл 4. Төрн үндэсний эдийн засгийн аюулгүй байдал аж ахуйн бүх хөвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна. Гол одоо манай ард түмний туйлын хүсэл юу юм бэ гэхээр зэрэг хүмүүнлэг ард зэргийн нүг цогцлуулан хөгжүүлнэ гэж байна. Тэгээд энэ бол бүх талаар иргэн хүн хамтын болон дангаараа өөрийгөө хөгжүүлэх тат орчин бүрдэх гэсэн. За эдийн засгийн асуудал ойлголт ороод ирэхээр зэргийн цогцлуулалтын асуудал ороод ирэхээр юу болж ийнэ гэхэд тэр аж ахуйгаа эрхлэх, тэр эдийн засгийн өмчийнхээ асуудлыг аваад хөтлөөд явах, тэр таата чөлөөт орчныг бүрдүүлэхэд туслах, а нөгөө талаас үндэсний эдийн засгийн нөөцийг зүү зөкстэй ашиглах, тэгээд хуулиар хамгаална. Тэр хамгаалтын гол авс адилт их шанд. Тэгээ энийг яаж хамгаалах юм гэхээр хууль ба шүүхээр. Хууль ба шүүхээр. Тэр хуулиар хамгаална гэдгийг цаана хуульд хамгаалтыг одоо үндс хуулиар зааж өгсөн байна. Тэгээд шүүхээр. Тэгээ энд бол үндс хуулийн гол бүх зангилаа бол адилт их шанд гэж. Ингэснээрээ бол энэ бол одоо манай үндс хуулийн гол зорилт болсон Монгол улсын иргэний одоо өөрийнх нь эдийн засгийн тэр эрх чөлөө баталгаж хүний эрхийн суурь асуудал. Аж ахуй эрхлэх, хувийн өмчтөй байх, үл хөдлөх хөрөнгийг олж авах. Гэхдээ энэний агуулга нь цаана аль ч одоо хувь хүн гэр бүл тэр өрх тэр засаг төрийн байгууллага бай, аль ч вэ шударгаар эд хөрөнгийг олж авах, эзэмших, ашиглах захиран зарцуулах хэрэгтэй. 1-р бүлэг Монгол улсын бүрэн эрхт байдал 5-р зүйл 5. Мал сүрэг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалалтад байна. Энэ бол мал сүрэг гэдэг бол Монгол бол уламжлалт мал аж ахуйтай орн. За бид нар бол малын удмын санч гэж ярьдаг, гене фонд гэж ярьдаг. Тэгээд цөм сүрэг, шилмэс сүрэг гэж ярьдаг. Тэгэхээр энэ мал сүрэг гэдэг бол үндсэндээ Монгол мал аж ахуй суур сүрэг, цөм тэр шилмэс сүргийг төр онцгойлон хамгаалах тухай асуудал. Гэхдээ гол агуулга нь манай цөм сүрэг болсон мал аж ахуйн эмч юу юм бэ гэхээр мал сүрэг дотор тэр одоо монголчуудын яг онцгойлоод хандах тэр малын удмын сантаа нь холбогдсон гэдэг нь цөм шилмэл сүргийн тухай асуудал юм. Энэ бол төрийн хамгаалтанд байх тухай асуудал. Түүнээс одоо Монголд байгаа 70 сая малыг одоо нүдлэн хамгаалах тэрийг одоо ярьж байгаа асуудал биш байхгүй. Монголын одоо мал сүргийн гол цөм сүрэг нь өнөөдөр монголчууд манд тортоод хамгаалаа явж байгаа хэд энэ үндэсний баялаг үл хэзээш дундрахгүй өсөж үржиж арвчих боломжтой. Иргэцэн судлаачид улс орнуудын өөрийнх нь үндсэн үеийн нэг онцлог өөрийнх нь өвөрмөц онцлогтойгоо уялдсан онцгой залтууд гэж ингээд авч утсан байдаг. Ямар хэсэгт байна вэ гэхээр эдийн засгийн өмчийн асуудалтай холбоотой хэсэг төр байж байгаа байхгүй юу? Наад залт чинь. Тэ. Тэгэхээр төвнөөс биш одоо үнийн эрхийн суур том асуудлууд нь тустай зүйлээр зохицуулагдаж байгаа шүү дээ. Алганд багтсан эх хорон.